Нэг цэцэг маань гоё ингээд snack-нууд, ер нь юмнууд, гоё юмнууд идэх байгаа. Тэгээ нэг хэсэг нь аймар орой байсан. Яагаад гэвэл би эмнэлэг дээр очсон. Эмнэлэг дээр очиод хөлөө хугал би ингээд усан парк дээр ингээд тоглож байгаад алтраа тэгэнгүүтлээ миний энэ хувцснууд ороо тэгээ парк очсон байхгүй юу? Энэ манай энэ хөтөл парк байдаг байхгүй юу? Үнэгүй тоглох. Тэгээд тэр парк дээр очсон чинь тэгээд хүний гэр явж чадах уу гэж манайд асуусан байхгүй юу? Тэгээ миний гар халтраад тэгээд би яатсан. Унаад хөлөө гэмтээгээд тэгээд тэгсэн чинь ингээд бистүүлээ. Тэгээд ер нь би юугаар явж байгаа, таягаар явж байгаа шүү, ойлгоорой. Тэгээ би энэ ийм тор дүүрэн юмнуудыг авчрах гэж баахан завсан. За, энийг битгий анзаараарай. Энэ угаасаа хөхөрсөн ингээ яаж юм зүг зүгээрээс нь хөхөрсөн шүү. Битгий буруугаар бодоорой манайхаа. За, одоо энэ одоо ингээд хар өнгийн хар юм хөө уудтай. Тэгээд одоо би яа. Одоо та нартай харуулнаа. За, нэгт ийм чипс байна. За, би та нартай уншиж өгье. Энэ нөгөө нэг хүүхдийн баяраар зориулагдсан юм чипс байгаа байхгүй юу? Багачууддаа баярын мэнд хүргэе. Тэнгүүтлээ ардаа ингэ бонус өдөртэй Монголдоо үйлдвэрлэе гээд ийм хөө чипс гаргасан. Ийм хөө зурагтай. Та нар зарим нь мэдэх байхаа. За, нэгт хоёрт контог дөрөв ширхэгтэй. Контог угаасаа гоё. Энэ ямар төрөл гэдгийг мэдэхгүй. Энэ молокон ч юм уу нэг юм байгаа хаа. За, тэгэнгүүтээ өлзий йогурт ойн жимс гэж байгаа байхгүй юу? Энэ байна. Монголын ойн жимс гэж хугацаа дээр ингээд иймэрхүү бөөрөлзөн нэрс гүзээлзгээ дээр л байна. Та нар харж байгаа. За, энэ байна. Тэнгүүтлээ энэ бичээ минь энэ аймар гоё бичээ юм. Би нэг өглөөний цайндаа бас иддэг. Гэхдээ энэ дууссан байгаа харин би шинийг авсан, жижигэн. Тэгээд ер нь энэ эднэр болохоор нэг 7 8 мянган төгрөг болоод манай энэ л хамгийн бага дүү маань хоёр чихэр аваад тэгээд нэг хям аваад тэгээд энийг авах юмсан. Тэгээд нийлээ 14 мянга хэдэн зоосон. Бүр та нартай бүр зориулах гээд бүр ингээ аймар их мөнгө гаргасан. За, тэгтээ зүгээрээ энэ чи би ингээ та нарыг гоё баярлуулах гээд гоё юм идэх би зүгээр л ингэсэн байгаа шүү. За хамгийн түрүүнд алинаас идэх вэ гэж. За, одоо ингээ миний бичлэг ингээд хийж дуусах гээд байгаа байхгүй юу? Тэгээ би part 3 идэр гээд явуулах байгаа шүү. Би яг part 2 дээр нь идэн за. Тэгээ бас өгөө оруулнаа. Гэхдээ нэг дүү хамаат нэг дүү байна. За, part 2-оор уулзъя заа. Би part 2-оор эдрийг идэн заа юу. Би бараг юм яриа тэгээ өнгөрчлөө. Part 2 баяртай..